Сайхан хүүхэн сайн мор хоёр буг болдог гэсэн үг байдаг. Тэгээд ч энэхүү итгэл үнэмшлийг ашиглан зэрэг нэмхийн өмнө кинонд гардаг адуучин эр ажнаа сайн хүлгээ шунаг ноёнтноос салгаж авч байгаа дүүх гардаг шүү дээ. Тэгвэл ямар ч хэрийн нүд унаж сэтгэл хямармаар сайхан төрсөн дээ саран гэрэл гэдэг бүсгүй амьдаараа шулмас болсон явдал 1985 онд тохиож 1982 онд нийслэлийн 24-р сургуулийг төгссөн тэрээр ахуйн үйлчилгээний Темзд элсэн оржээ. Тэгээд Темз төгсөх жилээ зөвлөлтийн барилгын сод 3-д ажиллаж байсан эс Зандан Шарав гэгч дөж гарсан эхнэр хүүхэдтэй эртээ холбогдож орхижээ. Эс Зандан Шарав түүний үдсэглэн гоо бие зохицос гэнэн хонгор ааш айланд нь унаж туслаа дурлахдаа эхнэр 3 хүүхдээ гаргуунд нь гаргаж үнсэнд хаягдсан шалц шиг орхихоо юм чинээ бодсонгүй. Дээ саран гэрэлээ тэр үед аав нь өнгөрөөд удаагүй. Бас ээж нь бие муудад хэвдэрт орчихсон байсан учраас айлын ганц охины хувьд амьдрал нь хүнд байсан нь ойлгомжтой. Яг тэр үед нь эс Зандан Шарав эхнэр хүүхдээ хаяад тэдний гэр дээрээ суучхжээ. Дээ саран гэрлийн ээж нь ухаан орон гарan байхдаа охин минь, энэ хүн нэг л хүйтэн харцтай юм. Чамайг их л зовоох байх та гэж хэлэхэд анхныхаараа өгсөн тэнэгхэн охин ямар ч ухаарал авсангүй. Тэгээд ч ханаасаа салсандаа сэтгэл санаагаар унсан байсан эх нь тунч удалгүй өөд болжээ. Тэр цагаас эхлээд хайлсан туглах шиг л бөмбөрч байсан Зандан Шарвын ааш зан өдөр ирэх тусам хувирч залуу эхнэрээ хардаж зовоох нь энүүхэнд болов. Сүүлдээ гэрээс ч гаргалгүй гаднаас нь цойжилчход явдаг болжээ. Нэгэн удаа эхнэр нь хог асгаж яваад айл асуусан залуудаа үг сольсныхын төлөө зодож нүдэд зогссонгүй. Дүүрийг нэрэмдэглэн хүн харахын эцэсгүй болгожээ. Энэ бүх дарамтнаас зүгтах санаа өөрлөн гэрээсээ оргоод 3 хоног нэг найзандаа бөгөж байгаад нөхөртөө баригджээ. Тэгээд өгтлээ зодуулчгаад гэртээ хагас сар шахам санаа нь орон гарan тарчилж байхдаа нэг л жир бүсийн болж байгаа нь мэдрэгдэжээ. Наадмын шөн тэдний гэрээс аллаа таллаа гэсэн эр хүний ойрлох чимээ эмэгтэй хүний зүрх зүсэм хашгирах дуун сонсогдоход хөршиг нь айлын цагдаа залуу хаалгыг нь эвдэн орвол саран гэрэл нөхрөө багалзуурд далчихсан тас тас хөхөрч байв. Хөрш залуун тайвшруулах санаатай дөхөж очтолоо. Энэ яргачин алхад надад ээж минь сүнс туслалаа. Би одоо жинхэнэ шулан болсон гэж хэлээд гадагшаа гарах гэж оролдоход хөршин саадуулах гэтэл амьд хүнд баймгүй их хүчээр түүнийг хан руу савж хайчгаад хаалгаар гарan оджээ. Цагдаагийнхан түүнийг эрен сурвалжилсан авч олдсонгүй. Харин 7 хоногийн дараа ээжийнхээ буулшиг тэрврээд өгчихсэн байхыг нь оршуулгын газрын манаач олжээ. Түүнийг оршуулагч болоход шүдэн ургаад соёо гарчихсан. Хөл гарын нь хумс яг л баавгаан савар шиг болчихсон байжээ. Хэрэг явдал ч ингээд өнгөрөв. Дээ саран гэрлийн 3 дугаар хороололд байдаг 2 өрөө байрыг хотын захиргаанаас хурааж аван оёдлын нэгдлийн үйлдвэрт мастраар ажиллаж байсан Цэ гэдэг айлд олгожээ. Цэгийнх байрандаа ороод 3 хонож байтал баг хүүхэд нь юунаас ч майж цочиж уйлах болов. Социализмын гатуу чанд үе байсан учраас лам хараа гандан хідэр тэр бүр яваад байх бололцоо байсангүй. Нэгэн үдэш Цэ ялимгүй арх балгачихсан учраас бие засахаар нойлынхоо өрөөлөд өгтөл сарны гэрэлд коридорын хан дээр сэгсээсэн эмэгтэй хүний сүдэр тусахад айн зочиж зог тустал галынх нь өрөөний салхивч онгоон хинэгэн ороод ирчихсэн юм шиг санагдав. Мөнөөхөн хан дээрх сүүдэр нэг арилан нэг тодрон байснаа араас нь хинэгний хүйтэн гар хүзүүг нь тэмтрэг болоход айсандаа дуун гарахаа болоод хөшиж орхив. Тэгснээ гинэтхэн чихэнд нь маш зэвүүн хоолоогоор би та нарыг авна. Ирчүүд бүгд адилхан өгтөл болно гэж шивнэн хэлэг шиг санагдаад нэг л мэтгэд ухаан алдчихжээ. Өглөө эхнэр хүүхэд Цэг ухаангүй коридорт хэвтэж байхад нь олж хараад эмч дууджээ. Эмнэлэгт очисон авч оншин тодорсонгүй. Харин нас барахынхаа өмнөхөн нэг удаа ухаан орохдоо эхнэртээ Би шулмас гарсан. Чи хүүхдүүд аваад дариухан гар. Тэр шулмас намайг аваачих гээд байна" гэж хэлээд өнгөрчээ. Эхнэр нь мэдээж тэр байрнаас гаралгүй яах вэ? Энэ маягаар уг байранд орсон айлын эрэгтэй хүмүүс ёс бусаар өнгөрдөг болсон тэр шулмастай холбоотой байх хэмээн тэддгээр байрны оршин суугчид одоог хүртэл ярьдаг юм. Харин 1990 онд энэ байранд хоёр охинтой эмэгтэй орсноор мөнөөхөн шулмас үзэгдэхээ болж үхэл зогсжээ. Гэвч энд эр хүн амьдрал дахиад л шуламсын хилэн бадрах байх хэмээн хөршүүд нь ярьдаг юм. Аудио зохиол үзүүлж байна. Хэрв танд манай контент таалагддаг бол та манай YouTube сувгийг subscribe хийж мөн манай Facebook хуудсыг like дараарай. Баярлалаа.